Сайн байцгаана уу? Цагаан зээрийн тухай яриа. Манай орны өмнө дорны уудам тал хээр ухаа толгодоор хэдэн зуугаараа сүргэлэн амьдардаг амьтан. Хялган, шаваг, хазаар өвс, үе тургамлаар хооллодог. Цагаан зээрийн эрэгчинг нь оон, эмэгчинг нь шаргачин, төлийн янзаг, эрэгчин шүдлэн цэнхэр оноо, охин шүдлэн цусаг шаргачин гэдэг бөгөөд шаргачин нэг янзаг гаргадаг байна. Шаргачин нь эвэргүй, оон нь арагшаа дахиж үзүүр нь дотгош эргэн тойрсон шоорон хоёр эвэртэй байдаг. Зээр нь хул шаргал төстэй, богино сүүлтэй, хурц хараатай, сонор соргог маш хурдан амьт юм а. Чимээ аван цахилан хурдлахаараа цагт дунджаар 70 км цаг хүртэл хурдладаг байна. Хуулиран давлгаалan хурдалдаг, хул шаргал зүстэй, жирэлзэн мяралзан давхидаг, зэрэглээ мяралзан харагддаг аа. Илүү олон сонирхолтой амьтдын талаар мэдэхийг хүсвэл биднийг дагаарай. Баярлалаа.